шин хоёр дуугаруй ижил зовсон Монгол улс сар тогтнож Монголын эзэн хаан завсаг төр тогтлоо. Хавтыцгарын бүхий л хэргийг халахын жилсааны эрхвэрэгч бидэнд буцалтгүй тушааж өмнөх үр дансыг хүчингүй болгон Монгол нутгийг орхиж эрхэн амбан сайд та бүхэн өөрийн эрхэн нутгтаа эсмэн дутал дээр болов хэмээн түргэлж шаардсуу хэмээх учраас харьяат хот хот нь баруун хязгаартайгаа Эзиттен захирагдах болсныг эрхмүүд мэддэгэ. Хоуду хоту, балон хя загар тайга, езэдэдэ, захилага даха болсаныга, эрхэмуда мэдэд тугай. Монголын хян зао фан. Монгол чуулгаал зурч байна. Омайн ши цун Бэйжин фэн мин... Бэд Бэйжингээс зарилгаар ирсэн болохоор зарилгаар үз. Фэн мин эргүй. Максэр жабу тай ёжи. Максэр жи бальчир байна. Монголын шан гуан омайн. На ши... Монгол чул бидний захирч ядахгүй. Амбан сай таны хэлдэг түмэн зүү. Монгол чуудыг түр саатуулаж, Бээжингээс ирэх их цэргийг хүлээх хэрэгтэй. Агнуулын мэдээгээр бол Тэмэнжингээр халахвчсан хятадын 500 сэрэг орж ирж байгаа нь.
Жанжимен, бидний шиг аваарай. Жабуда, нюдин, яжу бук. Максар жуин омгин дарах цаг болоад байн. Тэншу, баар худа дамдин сүрін... Энд варгийн дамдин сүрін яуагин? Таши бухау рөда. Тэр тун шадзрун ир. Бейжингэс илчива, мана их цэргийн цуваг шивиртин гол тосаж устахсан байн. Тэд манай хэрмийг давж чадахгүй. Бид хүзээч гэсэн ирлээд монгол чуулын хүзүүн дундуур буулгах цаг нэгэнт болж. Таны хэлдэг төмөн зөв. Наймаа хотод байгаа манай иргэд бидэнд их дэмжлэг бол. Ноён амбан сайдын хэлдэг төмөн зөв. Иргэдээс цэргэл сүлж хүчээ зусаатахыг. Манай зэвсэг хүрэлцээтэй байгаа. Дорон дахны ханзанд өсөж торинсан иргэдийг бид дотроос нь гизгдэж чадвал ноён амбан сайдад яаралтай айлтгал байна. Тэрмээс гарч акт устгахаар явсан цэргүүдийг цугын барьж бүх актын маань монгол цэргүүд хөөгөөд явчихж. Шама? Юу гэнэ? Харгас түрмгийчүүдийн өдөөс монгол улсаа хамгаалахар та нар дайдаар орох гэж байна. Амьдын хайргүй дайрын орой. Төрийн сүлд алтан саян бот тугандаа мөрөгцөө. Монгол хүн эш орны хоо төлөө зориг нөмөхөх ёсгүй. Та бүхэн даяар олноо хамгаадан маань дуудаж дайснаа дарж чадхаа мэдтүгэй. Hit!
Аксаржив тэргүүтэй Монголын их цэрэг сангийн хотыг эзлэж та бүхэн чөлөөлөж хөтлөө. Тэргүүтэй Жанжа, Жанжин намайг хэрэгтэй аваад үхтлээн дэмлээ. Дарзав, энэ хүмсүүдийг одоо бушуу сулал. Жа, бүгдийг сулал. Амбан сайтаа бид хоёр дахь уулзах тавилантай байж. Ханай жаса ямар гаргуулха үрин данса инни байна. Би нүрин үзтэй би яруулзаж, учир явдал, чадал чанса, өвхөрингийн мэдээд тань тарю байрийг. Харьяад ховтод, баруан хэзгартага өрин үзтэй захирэгт холсаныг, та нарт мэдэгдэй. Өрийн дан савай. Өрийн данса бээжинд байгаа. Тийм би. Мошу айчир. Таганы зарлаг Монгол улсын тумгуур төрт хичээн зүтгэж ховд хотыг цэргийн гүчин ер байлдан чөлөөлөж дөрвөт уранхай захчин торгууд өлдийн зэрэг олон аймаг хошуудыг батлан тохиолсны учирдар үнэн хүү говьяг сайшаад Чавсайд гүм махсаржавт үй үдрян залган жил хатам багатарцал Бэдин хэргэм гүн дандын сүрндар үй үдрян залган жил мандай багатарцал Бэдин хэргэм тогсийн гурвын нүдэт отог Гүрэн жолог дэлгэн ясар шагнан дэдэн хэшиг хайрдэж олгсныг та бүхэн санардуул яа. Олон ноёд дүшмэд лам хуврад хутагт хувилгаа цэрэг ардуу даа. Та бүхэн зарлигийг даган хичээн гүйлэн яслох таа.
Зарыг тохнул холдый амны сайд вантанг энэ тамгыг өргөн барья. Энжин тэнд айлтгал байна. Орос худалдааны элескийг танд бараалахыг гэж байна. Хаа байна? Харуул. Гэн элексээ чин монголоор тунсаэрдэг юм гэл үү? Тийм гинлээ. Эрхэм жанжин сайтаны амар амгалан айлтгаж өндөр хэргэм цолох хүртсэн явдалда баяр хүргэй. Жалаля. Таны амар амгалан айлтгай. Дэш амарл. Гялайла. Танай нутагтад дайн дуусча амар жимир болсан явдалда бих баяртай байна. Дайн тулааны хөлд бидний орос худалдаачид азар ямар ч хохирол үзсэнгүй. Дайны хөлд зарим нь өрөгдөж, зарим нь жавшдаг нь жам юм хонд. Эрхэм жанжин таны тухай би хизээний сонсч, гэгэн дүрий тэн нүдээр үзэж биеэр бараалхан, Тантай танилцах хүсэл надад их байла. Таныг шударга үнэнч ном юмөр хөөсөн хөнгөд болсон. Тийм хүний заман цагаан сэтгэл нарийн гэдэг. Би эрдэм данчных базасангүй. Харин би эрдэмтэ сайн хүний их ачаара ертөнцийг зөв нүдээр харахыг эрхэмд бодож явдаг. Та монгол хэлийг Сайн сурч. Би таны патарийг авчарала. Богж явзан дамбай хөргийг нэг удаа үдсэн. Дараагийнх нь миний холох нэ дэ боохо. Алло. Өнөөдөр тө таньшиг гавиатан монгол даалга. Эрхэм жанжин сайд хатан баатар та намайг болгож хүлээж авсан явдалда би их баярлалаа. Би жиринэг тариачны хүү худалдаачндаа жал юм сурсан да. Та бид хоёр төстэй болсон юм. Би хийч ядуу хүний хөхд. Таны алдрын шин чухам зөвөрнө хийсэн билээ.
Манайхан Элиэсгээл ерх юм орос хүнчин урт нэртэй байдаг үл дээ. Үннээрэ бол Алексей Васильевич Бурдуков. Бурдуков. Харин Элиэсгээ гэдэй нэрэндэй би бурдасчыч. Энчин надад болло. А, харин жанжин та намайга Манлай Баатар дамдан сурунгуайта олзулж үхгүй юу? Болгүй яху. Бого, дамдан сурунгуайга өрж өнгэ. Жа. Гэсэр сумын бурхан тахлиг нурааж байна гэж дуулаад. Би их харамсаж байна. Харцардын гараар бүтсэн өрн гойзуэл болохоор дурсгал болгаж хатгал бол зүгээр байна. Таны хэлдэг зарим талдаа зөв. Гэвч шинэ газрыг харин хүн дахин излээд, манийгаа зовоохгүй болтол эвдэмээр юм ч бас байх юм. Таныг жилээсэндээ өршөөлий гуй. Би өөрөө явж дамдан сурангуайг тосч уулзый да. Хар цардын гараар бүтсэн гэнэ. Максим би ямар гол? Сайн гэнэлээ. Тэр жил боогоог алгашахсан хүмүүс ганайныхан гэлч. Юу? Ганайн тийм юм хиймээргүй хүн. Максим нэрийг муудах гэсэн дээл тиймээрээ болоод. Ер нь ноёд дээдсүүд цаагуура холбоотой байдаг баха. Цэг мэдээ. Дээд сүхэн адилгүй шүү дээ. Чү. Гэхдээ язгууртнуудын бодол санаа нэг л байдаг юм. Уу ер нь би багшихаар очиж толгой байц. Чү. Ирлээ багш. Маш ясо. Багш минь. Хар зэрэгтэй байлд хэрэг гарах нь болтой. Намайг дуудаж. Улс гэрийн сэргэж мандуулахыг та нар хийхгүй өөр хэн хийх вэ? Хүчтэй нь хүчгүйгээ залигдаг юм аа. Хүчгүй байхыг өөрснөө хийж байна. Хин тэрвэ? Зарим нь гятадад эргэж ноёлуулгасан гэд байгаа юм аа да. Мөдхөн шуудайтай харвуудаанд гатг арваа хийсэнтэй адил хэдэн монгол өмбөж уусаж алга болно. Эмэл сахад дотор гадрынхантай нөхцөж хамрам нь ялгадахгүй Сүм гэтэд болно. Гүй, энэ сайхан нутагт монгол хэл монгол хүнгүй болно. Гүй, багш минь. Огдын засаг улс орноо удирдах тэнцэг болжээ. Ийм үед чам шиг залуун сайн үйлсээс хосож шившиг болохгүй л зүг байсан. Ухаантай нухраад байвал ухаангүй над шиг мөнхөх нь Юу болох байд яваа шүү. Гадны хүн эрхлээр нохоогоо барьж үйж байгаад гэртээ оруулдаг шиг чамайг нэг л өдөр тэмжлээ тэргнээ соёул яана. Бодолтой хот нөхө. Чи одоо том хүн боллоо. Би чамтай номын өргөнд уулздгийн учир энэ. Монголын хүүгүүд барагдах штэ багш минь. Хэдэн тийш санаа сэтсэн улсын дунд дэми өргөдөхээр дайн тулааны талбарт өргөдвөл цаандаж эцэг өвгөдийн нэрд цэвэр юм да. Даравч дарав байна. Боловч болтайн гэдэг шиг Эрдэн номтай улс нэмэгдэж холоорын юм үзэж мэдвэл учирлагч
болон да. Холын айындан өлзийтэй сая барай. Гэлай лавахша. Ятан цэргүй дархан уулын баруун суур орж ирлээ. Хэдий хэрийв? Шаргуулч шиг олын байна жанжа. Дамдсрангуа, цэргүй дамрай. Амрод! Жанжины дуудсан ёсоор ирлээ. Сүхэ. Суман гаваад ялгын голд очиж байр ажил. Мэдлээ. Господин Максержа, ну и Максержа. За. Я должен оставаться. Бехант явай. Та энэ дээр үлдсэн дээр биз. Сэрэг хүнийг мянган жил хийж нэг өдөр хөдөлдөг гэдэг. Я готов помочь. Би тав хүн туслахаар ирсэн. Тэгвэл өөрөө мэдтээ. Мэдлээ. Хар цэргийн энэ талаас дамд өсөрөн. Жалгын ихнес далхаагийн ороо. Бэлэн үү? Бэлэн. Болгоомжтой байна шүү. За.
Шалган оронцоор. Дайснууд ороод ирлээ. Дорчи хорог аваад юу. Мэдлээ. Октябрьын хувьсгалаар хөөгдсөн цагаантнууд Монгол нутаг төмөрөн орж, Монголын ард түмэн амин... Бастан! Эр хүн ч ойлгүй юм шүү дээ. Далха, тахтай айл олоод энэ хүүг хар жасрамжлахыг эрхэмлэн зах. Ча. Алиу. Тагмидийг бушуухан дууд. Ча. Кто такие? Таймбэ. Я ведь хурёр от Босадзевайн Чедвайна, а? Они караванщики из Багдын-Хуре. Где вода? Усхавэн. Усхавэн, джентльмен. Энюхун толган цан годвэга? Говорит недалеко, за этим холмом. Поехали. Тогин отчимшу. Венч юун орсод хаанаа сагараад ирвэ? Хил давж ирсэн цагаантнууд л болов. Цагаантнууд гэдэг чи юу вэ? За чи сайн тоолоод ав. Гурван зуун гаруй юм уу да? Хаа хөрх юм бол? Хаа хөрх ин бадарчингай хөлнүүд хоёр л мэдэ ч дээ. Өнөө өглөө самгалдан хүрээг талсан зэргүүд мөн үү? Мөн жанжаа, олон зэргүүд байна. Зэпсэг сайтай юм. Тэд хаа байрлаа бол? Үзүүр болгийн ихэн жанжаа. Оставь его, он, наверное, сумасшедший. Что это было? Да.
глупо вышло. И чихтер я. Нас кадровых офицеров... Чинхин цирген дараг нархит хэдхэн монгол чудо долзлог чуд байхч гэж дэ. Не сердитесь на меня, господин. Моин офицер. Танад витгин уурлэг үзээр. Представление монгол... Монголын армин тухай тани бодлол и чихтер бэн. Энэ чинэл чинхин ая. Все шутите. Монголыг аль хэдийний эзлэх ёстой байсан юм. Наш царь допустил... Манай хаан гэж өгдөг амтнаас болоодлээ. Да нет. Здесь он как раз... Харин манай хаан... Та битээрээс арай ухаалаг байж. Вот увидите, подойдут наши главные силы. Манай гол хүч ирээд... Энэ муса монголчуудыг үнсэн товар болгохгүй. Да где они? Танай тэр гол хүч чинь хаа бай. Красный штат. Улантны хэлж байна. Так они... Вы с ума сошли. Та солиорогу вэз. Не могу я больше видеть эти убийства, грабежи. Энэ алдаг хэтлэг, дээрэм тонуулч намайг үнхээр зовоож. Энэ цайлган сэтгэлтэй малчид бидэнд ямар гай тарьсан юм. Манайхны ядуучуудтай байдал дайнд нэр бүтцгээж, ам зуухгүй ядаж байхад нь бид бас дээрээс нь. Та ч нь большевик биш вэз? Больта. Наша главная задача. Бидний гол зорилго бол энэ зэрлэгүүдээс. Хэрэгтэй гэснээ хамаж аваад, өөрсдийн зольбин охот шиг хүйс юм тэгтэл байна. Хэрвээ би энэ зэрлгүүдэд олзлогдоогүйсэн бол тантай адилхан ингэж бодох байсан байх. Гэтэл одоо, үгүй. Манай явган цэргэдний мартуудын өмнө яаж чадахгүй байгаа та харахгүй байна гэж үү дээ? Та айрам гэж ярих. Ийм айрамч гэж байхгүй да. Ямар ч эмх замбраагүй баахан бэ. Ядаж цэрэг хувцч байхгүй шүү. Ямар ч байсан эд биднийг ялж, бид хоёр эдэнд олзлогдлоо. Хамаг учир нь эмдэл байгаа юм. Ос. Явцгаа. Бошо. Орсын хувьсгалаар хөөгдсөн цагаантнууд төрөн орж иж байна. Зөвлөлт орсоос тусламж гуйж төшхөл ямарав? Бич сайн ухаж мэдхгүй юм да. Хойноос аюул нөмөрөөд ирнэх. Тэгээд тусламж гуйнэх. Улаантай нийлж, цагаантай байлдан гэсэн үг. Тэр улаанд нэрч олон янзаар ярих. Үгээгүй ядуу ажилчин тарайчин засгийн эрхийг гартаа авсан хэрэг. Улаан Орсыг зөвлөлт улс гэдгийг. Дээрээ хааны оронд намтай. Тэр нам нь улсаа удирдаж ардын гарт өгсөн юм байна. Тэгнэ тэр. Улс хүрэн гэдэг дээрээ засаг толгойг байх юм бол яаж болох вэ? Тэр намын тангараг нь хатуу юм. Тэглэхүй дээ. Тэр нээсвэс зүгээр хэдэн хүн нийлсэн болч аль хэдийний няцлуулах байсан юм. Манай Монголд ч гэсэн тийм хэсэг хүмүүсүүд гарч болох юм. Тийм хайж. Би саяхан зөвлөлт засгийн газраас дорн дахны ард олонд гаргасан тунхаг бичиг олж уншлаа. Бодмоор юм их байна. Болохгүй их газаргүй. Харин тангараг сайн тавилцах юм бол бүтэн. Эдэд үмэн. Болгоомжтой хянуур байгаарай. Би таныг ингэж хэлнэ байх гэж итгэж байсан юм. Танд хэлөхийг бодно. Энэ жавгаг явуулна. Улаан цагаан хоёр хоорондоо тулдаад цагаан цухтаж. Тэгэхэр улаан орсон дээрэмч төш яах нэ? Ард олон засаг толгойлно гэдэг учиртай л үг. Сүхбаатар орсуудтай ойр байдаг хүн ирэх биш нэг юм дэ болов. Нөгөө хүүхэд юу болсон бэ? Өнчийн байна. Эцгийн эднэр алчихсан юм гин. Нэг доктор айл захиад орчихлоо.
Сам оште чаталта эдэн зэрэг аваад эднийг улаанд нь той ёсоор нь хөргөж өг. Хатан Баатар Максаржив та нарын амар амгаланг айлтгаж байна гэж хэлээрээ. Жа. Улаан орос гэдэг хэн болохоо тоолдоо нэгтэн. Манай дараг нөхөр шитийн хэн? Здравствуйте. Мы очень рады, что прославленный монгольский толпой... Монголын амдар жанжин Хатан Баатар таныг хүрэлцэн ирсэн бид баяртай байна. Танай улаан намын тухай дуулсан боловч бодлого зорилгын сайн мэдэхгүй дээ сэтгэл их зовж байна. Гэхдээ тэгэхээр улаан цагаан гэдэг чинь чухам юунда ялгаа байна? Мы, Красная армия рабочих, бид зөвлөс засгийг хамгаалж яваа улаан армийнхан. Дөрвөн зүгтээсэн цагаантын үлдгдгийг боцсоход та бүхэн их ховь нэмэр оруулзлаа. Ну, который за батюшку царя. Тийм ээ. Тэгтээ тариачин хүн эзэн хана ширээнээс нунгачхад засгийн эрхийг барьна гэдэг ч бас сони юм шүү. Да, многие думали, что бедняки не сумеют удержать власть. Угүй я точ засгийн эрх авдаг. Эргэлзэж байсан хүмүүсүүд бий. Ну, например, олон түмэн гэдэг их хүч. Хэрвээ зэргүүд байхгүй бол юу ч хийхгүй шүү дээ. Правильно. Гэхдээ л... Жанжингүй цариг байвал шив хоосон замбрааг хөтлөөсөө үгүй л дээ. Понимаю. Но я хотел бы дальше продолжить свою мысль. Из простого народа вышло немало талантов... Гэхдээ одоо эргэж харахад жирийн ардын дундаас олон арван авиаслаг жанжин. Дараг нар төрийн гарсан байна. Цин бедняка. Би өөрийгөө хэлж байгаа юм шиг. Би ч гэсэн жирийн тариачны л хүү. Манай жанжин ч гэсэн ядуу малчин байсан. Удмаараа цэргийн гавьяагаар цол хэрэг мөрцүүлсэн. Ну вот. Я думаю, настало наконец то прекрасное время, когда русские и монголы будут жить. Орос монгол хүмүүс эртээ найртай амьдрах сайхан цаг ирлээ. За ваше здоровье, полководец. Хатан Баатар Вантан Дэрүүлэн аз жаргалыг хүсэн ерөө. Тандач бас. Прошу. Тэлайлаа. Манай улсад улсын явдлыг сонссоо. Харин хааны орон засаг төрийн эрхийг барьж байгаа хүн чинь хэнсэн бэлээ? Урт нэртэй хүн байсан баха. Не вместо царя. Эзэн хаан биш. Манай ард түмний дундаас төрийн гарсан удирдагч. Зөвлөлт засаг нам төрийг үндэслэн байгуулагч Владимир Ильич Ленин гэдэг хүн. Их эрдэмтэй олон хэл мэддэг хүн гэсэн баха. От кого же вы это слышали? Тайных не стула. Энийг винийг ухаантай мэрэгэн дүүгээсээ сонссон юм а. Я предлагаю, давайте тогда выпьем за здоровье. Ядуг таны тэр мэрэгэн дүүгийн эрүүл энхийн төлөө тогтооё. За тэгье. Будьте здоровы. Уважаемый Максаржев. А теперь... Хатан Баатар Ванта, мана дайчтай уулзаж, сургамжийн үгэлж өгөл болгосон болов. Товарищи красноармейцы и командиры! Прославленный монгольский полководец!
улан армийн цэрэг дарганараа Монголын баруун хязгаарыг тогнуулах сайд Нефтежанжин Хатан Баатар Максаржив та бидний урилгаар бүрэлдсэн ирээд байна. Энэ хүн тагаантнуудыг буцах хут бидэнд гүн тусалцаа үзүүлсэн юм аа. Максаржив жанжинда баяр хүргэе. Улан цэргүүд дарганараа та өгдийн сансан их үйлс чинь сэтгэлчлэн бүтэх болтугай. Танай улсын удирдагч их мэргэн багш Ленни Лагшин тунгалаг болтугай. Та бидний алтан шарзам алс хойдод өлзийтэй батар шиг. Туг сүлд чинь үүрт мөнх батар тугай гэж энийг өргөн барья. Почетный эскадрон! Для проводов уважаемого Хаттенбаттера Максаржавы в две шеренги! Становись! Прошу. Амдисрунга милэгшин тунгалаг үз? Билэгшин тунгалага. Харин яр зөвлөхөн байхгүй. Санаа сэтгэл нь үймэл хөхөндад. Танд энэ захтлыг илгээлээ. Хятад их хүрээг эзэлж. Засаг, төр. Тавы ямуслаа гэхэд. Данц сэтгэл багтахгүй юм да. Богод хааныг хятад ерөнхийлэн захирагч Даажун Тэнгийн зүрэгт 9-та мөргүүллээ. Шашин төрөж бодохгүй. Заанчтэй. Монголын зорих төвгүүд цэрэг эрс. Зэвсэг байхад эцсийн хүртэл тэнцэж болох байсан да. Юу ч гэхэд. Бидний цусаа орсгож олсон бүгдийг эргүүлж өгч. Эргүүлж өгч гэжтэй. Шанц бадамдарч гудалдаж. Хятадууд ясалхийн дараа. 3 хоног найр хийж байна нэ гэж монголчуудын их дарамжллоо. Муса ногооч хотлдааны хятадууд хүртэл амг дийлх юм болсон. Хятадууд монголыг бүр мөсөн усах гэж чадахгүй дээрсэн юу нэг чив. Чи бод. Их нутгийнхаа төлөө. Энэ монголчууд үе дамжин тэмцэж ирсний шүүд. Одоо ч гэсэн тэмцэхэд орой тэгвэл л байна. Бид данч тархаа утархаа байна. Данд зүрнгүй таныг хэдэд их хүрээнд морилж ирэх болоо гэж асуулгасан. Дөрөвд Урианхай тагны хаад ноёттай ярилцж байгаад хүрээ явна. Аа.
За та явж. Би ингэж ял тайл та. За. Дараа ярь. Тэг я. Бого. Монгол улсын төлөө гэсэн бидний тэмцэл талаар болжээ. Тамингууд цэргийн хүчээр их хүрээг эзэлсэн байна. Тэгэхээр бид одоо буцах боллоо. Харин та гүнчи хорлоогийн утгаар орж сургийн гаргаад олж уулзахыг бод. Минь явдгийн бол бараагийн ч болсон нэг хараад өгөх юмсан гэж бодох юм. Та энэ замдаа бэлдтээ. Би цаадуул чинь хэлж унаа усыг бэлдүүлээ. Гэлалай дүү минь. Муу боогоон та нарыг хаач байсан олоод очно. Би тогоо байна. Чи ханаа сэрв? Би хатан баатын цэрэгт өгж яваад баруун хязгаараа сэрлээ. Оо. Гэ тэгээд гүнч хурлатгаан уулзаагүй яваа бай. Ээ баста. Энэ дайн самун гэдэг амчин хүнийг салгаж буснуусан. Гамшиг юм да. Үнчин хорлоо өөрийг чинь хүлээж буур ятаа да. Хүрээ ор сургалдгийн билүү гэд мутгийн аянчид дагаад цагаан сарын дараахан яваад өгсөн дөө хөрх. Тэгээд ганцаараа явсан хэрэг үү? Ганцаараа? Ганцаараа ч гэдээ хүүхдээ аваад явсан. Би энэ зүгээр үү? Зүгээр ээ. Яач ч төрөвдөө. Их зовсон дөө. Зовсон. Хүүхдээ замдаа гаргаад их яддаг ч ихсэлтэй хөрхи. Харин гэртээ нэрээд л овоо тэнкэрсэн. Харин гүнчин явснаас хойш хэн өвгний бие тавгүй шиг. Би ирж хань болцоогоо хантай юм. Бид цаахт нутгийн улсаа. Яа, алу, бүгэй юм очно. Алу, хум, цайл. За, алу, бүнгин, а. За. Бүнгин тэгэн улзагуэ чин тогу. Өдейд намаг ирээд хаан яад зүдэрч хоолдо. Ахан мэн, хантайгаан учарсан болуул хаанаас ингэж явхабдэ.
ядаж амид өгснээн дуулвал аштай юу? Цэрэнгүй, бид хоёр танартайгаа хамт буцнаа. Аа. Муаб нь яаж байгаа бол гэд дандаа санаа зовх юм. Нутгийн хаан хэр таар уямтай нийлвэл зүгээрсэн дээ гүнчин минь. Ими сайхан күхэд күлээд байх газар бишгүй орлна. Хэрвээ дутар газарний тансгий дээд умбаяага бол манай пүүсэнд үлсэнай чи болна. Энэ бола цаца байна. Энтэ болса? Гүча табай юу? Цэрэнгүй, бид хоёр гаан ойны хашаа хавар очиж таны хүн амтны сураг гарахыг бодъё. Тэгээд хүмүн орой төв. Майханда эртхэн очихыг бодоорой. Заац. Хүка. Айя. Сүхбаатар намайг таньтай уузаад ирээрэй гэж явуулла. Журмын нөхөд нэгдэж, холбоот орос улсаас тусламж гуйхаар шийдэж байгаа. Аль хэдийнэ тийм яриавэс юм ёстой зөв. Бид цөмөөрө тангар гөргөж, энэ хэрэгт зүтгэж байгааг тань дуулгаар гэсэн. Над санаа эргэлзэх явдалгүй. Би Монгол улсын төлөө үйлсэд амьдрахгүй. Сүхбаатар танд нэг зүйлийг том аминчил загсан да. Зөвлөлт орос улсаас тусламж гуйх бичигт богдын тамга даруулах гэдгэл чухал болоод байна. Бид энэ талаар хичнээн чармайгаад нэг л бүтэл муутай. Тэгээд энэ ажил таны хүчин зүтгэх болов гэж журам өнөхөд итгэж байна. Та өхний их үйлст хүчин зүтгэх гэд өчүүхэн бивэлэн байгааг Сүхбаатар туламжлаарай. Гилайла. Бид нэр таныг тусгайлан хамгаалж харандан авах бол. Гэхдээ та Сүхбаатарын хэлснийг санаж, дотроо бодолтой явахад илүүдхэн юу байх. Заац. Хочим уулзах хэрэг гарвал би өөрөө таныг ол. За. Галзны сүлсэн дороо цолдна гэдгэл болоод байна. Эднэр намайг их орож байна. Миний төлөг төрчээ.
чинэг үзээх. Богод эзэнтэнд айлтгал байна. Хатан баатар танд бараалахыг нэ. Олуулаа юм уу? За, ганцаара. Оруул. За. Таны сонорт урдайлдсан Орос улсаас тусламжуух нэгэн бичгийн учир би танд бараалгаж явна. Улаан Орос чинь хаана ширээнээс нь буулгаж Тийм ээ, 3 жил гарах болж байна. Тэдний явдал гэдэн тамаагүй. Харин дайснаас их нутгаа чөлөөлвөл боллоо. Энэ тамаг даруулах гэж. Гэл айлаа. Байдах. Байдахаас өөр юм мэдэхгүй. Энэ амьтан хэнд зарагдаж яваа. Юм бол сайн байна уу та? Сайн байна уу? Та
Санина хогтсч нь сүрхий зөхөж шүү. Том ламын бойртой болж. Иймэрхүү хувцастай явхад хятадуу зэрдэг нь гайгүй. Муусан хятадууд ялаа батхан шиг ардцган жил байг. Манлай баатрыг барьсан. Та дуусан. Дуусан. Би энэ ямар ага бол? Мэдэж болохгүй. Хятадуудын эрүүшүүлдэд одуурыг даахгүй. Зарим нь цөөрчил байгаа юм байна. Ер нь энэ хятадуудад ингэж идүүлж байхаар зэвсэг арай тэмцээ. Бид ганц нэгээрээ тэмцвэл зөвхөн өөрсдийг л хохирох бол. Хамт байлдаж явсан нөхөддөө хэлж цэрэг зэвсэг тэмэлдэй. Тэмэ. Харин цагаа олдгүй хөдөлмөл дэмий. Бүгдээрээ зөвлөж ярилцъя. За тэгье. Энэ богдын тамхтай бичиг. Та бүгдийн сансан их үйлс чинь ёсчлан бүтэж түмэн ардад жаргал авчирг. За би явъя да. Тэгээ. Та намайг үтэн ээггүй. Гүй би чинь бүхэл өдөр гэртээ суулаа. Салхин жаахан гарыг. За. Хатан баатар магсар жабу таныга манай их ноён ила гэж байна. Молила. Магсар жабу тасу. Лама тачи баса. Ламтэ хэрэггүй. Хэрэгэ танаар хатам баатар махсар жав. Манглай баатар тамдын сөрөн хоёул эм насанд хурсан бай бол. Монгол чууд нэхэл өдөр танай толгоо бэсэрна. Washang гэ махсар жабу чангчанг хэнчида лихай. Махсар жуйг дээд зэргээр тарчилгаж. Зовоомор санагдах юм. Тэ ма? Яах хэрэггүй. Яаж монголчууд яаж зов ба? Монголчууд хэрвээ босмоор бол дэрний чинь ашиглана. Монголчууд максэр жүйг дагаж гал өгсөн дорхост буцахгүй болс. Тэр максэр жүйг чинь зүгээр суугаад үг хэлэхтийн тэнэг хүн биш. Та нар дандаа амрыг харна. Юмны цаад учрыг бодоход яа. Бид монголчуудыг өөрсдийн өөрсдөөр нь устгуулж, нутагт нь мөнхийн эзэн сул. Ойлгов. Ойлголоо на энэ түмэн. Таны үг миний сэтгэлийг үргэлж, сэргээж баясгах юм. Цаг боллоо. Таны зугаалгын дараа эргэж уулзъя. Нэтлэ. Шо, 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 шо. Бам-бадам.
Чигнут, бедных бодов сената. Ходит не. Устих кулькич. Ертик кинит. Монгол чулик. Устхин устхад. Устхин устхач. Өрийн болох холгэж, шунаж, шүлсэн зэлгэж ува усыгэд. Хиатыйн хорон санаю. Монголын зэрэгтэх үүдэгээд барахгүй. Монгол хүн гурав хэж дөрв сэхнэ. Тэмэ! Там по тар, максер чапу. Мол лили. Хай. Мол лили. Сухуатын хаавагаг хэлэхгүй байна гэнэ ачи. Хэлэх хэл болон да. Эни, олонко, урико, цобаха, ямар кыгэ байна, хэ-хэ. Чи хүн хүтлэ, эни учрэг олохгүй ват хүнэ. Хе-хе-хе. Максар жабу. Тачэ гэса. Хачим. Ай, дэлэхан. Мүлчик. Чи наад гадра өнэрлж үдсэхэд, дараа надда ярих. Мэд үүчэр! Үрэдэя болосон, ягда лэга. Мартая. Эй, Максар Жафу, 那个格尔大头儿,
ахо туса, сей жараха, му жараха, али таргахо. Монгол хятад хоёр, нэг хэдэй шамтай гайгу. Жангуан, 不管怎么考打他 Ноин түмэн, монгол чу дотроос сухуатарин хавайгаг хэлэхүн алаг яаж ч тамлаа дугархгүй. Чүмэн цэш нарулый. Монгол юуэжи гүйю. Аманда орсан шарпасыг хэлээрэй түлхэнээ гэж монгол чулэнэг зүйрэй гэдэй чэ мэдхүү. Мэдхгүй ноин түмэн. За тэрдэй. Чивитэвшигэн нудар Эйна газрыйг мануусан хоэн манай дундат их улас Аманда урсан шартасыг хэлээрээ түлхэх дээдэл Монгол орныг алдэж бол Хэн тэрэв? Гүлсэдн чэмүн Наран улсад чалдэж магадгүй Та энэ тухайга сайдэд айлтасану Сайд надаас илүү мэдэн. Тэгчин гурвун ухаантай хүн. Төрлэх ухаан, эрдмийн ухаан, зайл ухаантай. Ноин түмэн, энэ монголчуудтай олу юм ерх ямар хэрэгүй. Цайшин харуулаад байгүл болло. Шэдэ. Тэрч дэй мэн? Тэгтэй гадаад гүрнүүд монгол нутгийг их сонирхож байгаа юм. Харин дундад улс тэдэнтэй бол байлдах чадлагүй юм шүү. Ноин таныг надтай ингэж дээдсийн зиндагаар үгүй ерэлтсэнд өчүүхэн зарцвэй их гэлээл. Энгэд ноин танд алт хэрэгтэй юм? Юу? Алтэй? Тиймэ алт. Надад алт хэрэггүй. Хятад улсад маан газар. Газар хэрэгтэй. Чи мэдэж байна уу? Монголын энэ өргөн нутаг газар дээрх, газар доор халттайгаа хэрэгтэй. Манай дундад их улсын хятад хүний алсын хараа эндэл байгаа юм. Анжа. Максар чэбмэн. Зовсан түмэнэ. Энэ хиаттуудын савраас салгах гэж. Олын жилдэн цэймс. Анжа. Данж. Насмэн гэдсэн гэ. Нөхтмаан, бидэнд юм яуэлч. Та.
Эм үү? Танайхан сайн гэнэ. Энэ шагаа. Миний хүүгийн тоглолтог шагаа. Бас би чигэрсэн бай. Хүүгч. Манай нөхөд цөм сайн гинэ. Би хүлээхэд Монголын төлөө зүтгэх нөхөд би хойно надад гомдох юм алга. Йоггүй л хүүхэнсэн. Энэ муусан хятуудыг баярлуулахгүй. Таймай та сүүлэ. Цо! Чадахгүй! Би гэн муу энэгэж отчээж. Ахуля сам пола, денег тебе за ухо я сокуй. Танар, ой тогда химбл, ингчилва.
Манайхан байсан бол бидний өдөд солонор юм аа. Хэрэй! Возьми его оружие. Где Хатан Батыр Максаржав? Хатан Батыр Максаржав хавай. Пошли, за мной. Кто здесь Хатан Батыр Максаржав? Хатан Батыр Максаржав гэч хэмб. Вы свободны. Прошу вас. Тас уллыгдла. Энд ого хумсиг бүгдийн солдхи шардж байна. Освободить. Слушаюсь. В данный момент, в соответствии с вашим приказом, наши войска передвигаются от Урги в направлении до Чинлангенхуре. Какие будут дальнейшие указания? Господин генерал, прибыл Хатан Батыр Максаржав. Убери. Пусть войдет. Орола! Прошу. Пусти, говорю! Сейчас застрелю, как собаку! Что вы делаете? Ваш пусти, говорю! Говорю, пусти! Та я нуни ахыг варун зон байлдан дарсиян байн, таня сэшэг ахгэд ерч. Би бог дэзэн хани зарилгийг дагж явсан хун. Үүргээ би илүсэнэ бору гэж үцэг. Я как цирик, спаляющий указаний Багдагигена, не считаю себе виновным. Харин танай цэргийн журам ямар гэдгийм бол? Какого у вас военного порядка? Пять суток ареста этому негодяю. Кругом. Шагом марш. Говорят, Гамины, считая вас и Дамдин Сурена сторонниками красных, подвергли жестоким пыткам. Гамингут Манзаватар Дамдин Сурен Тахайрид, Улан Эханды Лихтевич, Хату Церль Люцусен Байн. Надеюсь, вы наденете форму генерала нашей армии. Наденем ваших цириков в нашу форму. Таниге мана армии генеральный хопцегум сынгетих тетхич вен. Тана циригутикч бид урсни хора хопцелин. Би дотуура үргэл цэвэр юхыг боддог хүн. Тэгээч, гадуура эсэм усу хутсан сутургүй. Моя душа всегда чиста. Я не хочу быть о разных одеждах. Да ты знаешь, благодаря кому ты остался в живых! Хини ачар амид үлдсэн гэж бодож байна. Бога ээж танд их түшигтэй байгаа биз? Бога мэн насаараа намаадаг сар яваад ядарч байгаа юмд. Саяхан гүнчийн орлогоо олж уулзах гэж яваад олсон гүрч.
Таныг бурон өнгөрний монгол зэргийн жанжин болсонд Сүхбаатар сэтгэл их төгшөж суугаага хэлээрэй гэсэн шүү. Би жанжин болый гэж болсонгүй. Дээдсийн зэрлэг даглаа. Харин цагаантан хэмбэ гэдгийг би самгалдаа хүрээнд мэдсэн юм. Энэ удаа богдын зэрлэгийг дагах нь зөв. Тэр боронтой эвийн олж ярихгүй бол ямар ч итгэхэд зан гаргаж мэдэх хүн гэдэг шүү. Итгэлтэй нөхдөө зэвсгэж явахын чухал байна. Цагаантантай илбэж ганинг өгөөд дараа нийтнийг танилцуулахгүй бол хоёр дайсантай зэрэг тулдах аргагүй гэж Сүхбаатар хэлж байна. Ардын нам журам цэргийн үйлс бидэмжтэй байна. Харин та богдын хүрээнд үлдвэл зүгээр юмсан. Гэтэл бороон таны баруун зүгт илгээхээр шийдэж. Би хаач явсан та бүхэнтэй сэтгэл зориг нэгтэй. Монгол улсын төлөө хэрэгтэй цагт амиа өгөхөд бэлэн. Бого. Энэ мөнгийг журмын нөхдийн санд нэмэрлэе. Гэлайла. Би танд чухал зүйлийг айлтгаагүй байна. Саяхан 3 сарын эхээр дээд шивээнд их зөвлөгөө мөлж намын эрмэлзэх 10 зүйлийг батллаа. Бас намын төв хорог сонгож ардын намын журм цэргийн жанжинаар Сүхбаатарыг дамжсан. Та бүгдийн үйлс бүтэмжтэй байгаад өчиг хүн би баяртай байна. Таны их хүү сундуй сүрэнч энэ үйлсэд хүчин зүтгэж явна. Тийм үлээ би дуусан. Той! Кто такие? Та нар энэ бүсгүйчүүдийг гэр гэсэн явуул. Өөрсдөө нөхцөөгөө. Господин командующий, что вы делаете? Твою ерчога гамитчин. Танд байсха сөрөх байхгүй. Хятад бас ингэж хэлдэг байсан юм. Бид байлх хэрэгтэй юм бол хэрэгтэй байх хэрэгтэй. Би цэргээ мэднэ. Бороон жанжиг ирлээ. Бороон ирлээ. Бороон жанжиг. Би Монгол цэргээ аваад уяастай явлаа. Неужели вы думаете, что как и прежде командующий армии? Өөрийгөө бүх цэргийн жанжин хэвээрээ гэж бодоагүй байц. Юу ч мартаагүй. Хэзээч мартахгүй. Я командую шарми. Та намар гэж бодож байна. Богдоос их хад болсон. Ивэн тохнос бүрэн ихтэж анжин. Бүгдийг би захирна. Би чамайг ямар хүн болохыг мэднэ. Би Монгол цэргийн сурвалжилт анжин. Энэ толгой мөрөн дээр байсан цагт Монгол цэргийн хиймэрийг хэнт ч дарамжлуулахгүй. Эдэж миний үгийг батлана. Харин та Монгол цэргийн занг сайн мэдхгүй юм а да. Тогтож айлд. Дуугатад. Та бүхэн богдгийгний ордонд дахин уулзах байлгүй. Баатруунд айлтгал байна. Бороо өнгөрн таныг өнөө ороо морил ирнү гэж илчил гээч. Очно гэж хэлээ. За. Гүй та цэргүүдээ аваад ирсэн дээр баха. Хэрэггүй. Бороо намайг хорох цаг нь болоогүй. Добро пожаловать. Та морилын ирэв. Прошу. Орор.
Извините, я вас обидел тогда. Я очень вспыльчив. Бей тюрген за антеху, та очлиц. Бей тюрген у свиньи не ойдет, он вашки знает, что. Тамыр. Проходите. И тани ясал дольч, орыгон өстін гарасында кемешч бэн. Айын замда бей лакшынтын чилву? Нет, нет, я не устал. Бей гайвы, сай яу джирсен. Прошу вас. Ищем эрл. Вы были правы, сейчас, когда китайцы изгнаны из Монголии, к чему мне такая большая армия? Я тот молодой сук, чихсим чин. Вот он церковь ях, та церковь тебя ватьев. Уйди. Корчу. И церковь тебя сарындара ужаста цугдара гатарачсан. Вы все делаете по-своему. По законам военного времени вас... Они церковь ходят, вот цадара ползахан. Та у них ртурген замта выйдем. Намаг хороч хэдэж амжина. Харин таны энэ түргэн зан юун чөргөж мэдэн шүү. С какой стати? А яах ч тэр сэргүүдийг тараа. Энийг л би мэдмээр байна. Би Монголын алчилгаар явсан сэрхтээ хүн. Они же не из вашего... Тэд чин танай хушууны сэргүүд биш шүү дээ. Тэд намайг мэхлэхгүй. Харин их болсон нутга бодно. Где удача там и дом? Эд хөрөнгө хаа байна уу? Их орон тэнд байдгийн. Энэ үгийг та үнэн санаанаасаа хэлж байна уу? Тэгвэл та чинь орос орносоо оровсон хүн шүү. Мне больно слышать слово. Оросорон гэдэг үгийг сонсохоос л зүрх шимширх юм. Я понимаю. Би их оронгүй болсон. Потерял родину. Но у меня не было иного... Гелеш надо өр замалдық. Та зөхүн ашиг харж, нарын улс танаар мого бариул завшай ингэрж байна. Энгэж өхөн оронд худалдаа намаа хийгээл, тэнж явсан бол зүгээр байж дээ. Не мелите чепуху. Битвид имею мир. Бит серухун. Эдцэ хуртл тэмцэж байгаад л үхэн. И буду драться до последнего. Жэнгин та хэл жэрэмгүй ма хэл чихэд байвал. Охтмэй нүхэн тэлэгсэн цэцэн үгэ айдгийн. Тапта насар. Чем чина тас юар айдгийн. Амрыг айлтгай. Тасу. Бандаан өгэгч цохор цэрэхтэгэн ганц худгийн амонд ерчихэд их даурч байна. Бас таныг тосаж авсангүй гэж ихэл хэлэгнэж гуулда. Дулса. Тэр моргалд оч улс харгнаад байхгүй. Би гатан баатар ерхийг л хүлээж байна. А бас энэ 3 хоногийн дотор 500 акт 500 хонь 300 сэрэг дайчил гэж энэ бичгийг эвлж. Банда навшиг оролдод сэрэг гаргаж их тийм тэнэгдэлгүй би биш. Тэгээд бичгийг нь хариугүй яах вэ? Чи намайг эцгүй байна гэж хэлэх. Би яруугийн хөрөө орж хатан баатарыг хүлээнэ. За би явъя та. За. Та нар авч юхаймаа бэлдэв үү? Бэлдсэн. Өнөө шинэл хөдлөхгүй бол оройтон. За. Лош! Чор! Жанжин бай, зүхтаач хала. Амрыг алдгай. Хорошо. За.
Би чамтай ярихгүй. Жанжинтай ч ярина. Хэрвээ би андуурайгүй бол та Улиастан сайд ёстовэс чүлтэн мөн байха. Би Хошио Чингван генерал Борон Өнгөрний Жанжин Ванданов бай. Таньлүү элчээ уулаад ирэхгүй болохоор чин өөрөө ирлээ. Аватар! Ма! Алло, бас! Чёрт бэ! За, эй! Та нар мэн санаа зовсны хэрэггүй. Та! Бүх юм санасна. Заяо! Яваач! Хааны зэрэгт Дархан Хошио Чингван улсыг мандуулагч Их Баатар Жанжин Борон Өнгөрн Фон Штернберг танаа элтгэхийн учир. Жанжин минь хүлээ. Өчүүхэн бол Ванданов бивээр тушаалыг ёсооргүй сэтгэж чүлтэн байсыг Устан танилгыг санаа амрав. Жанжин минь. Өнөөх улааны оргодлог бүрдүүх ховыг хань хамсаатантай барьж авчираад хар гэрт хийчихлээ. Цааш нь бич. Улааны гөлөг бүрдүүх ховыг хань хамсаатны хамт Барин цагдаж байна. Миний бий бүхий л хэргийн учир танд илтгэхийн ялдамд бэлэг сэлтийг хамт илгээв. За бич дуусв. Дууслаа. Аваад юу? Элчид өг. Авар минь. Ванданов ямар хүн болохыг чи мэдэж байгаа биз дээ? Борон Өнгөрн намайг Улиастан сайд болгоно гэсэн. Эрх тушаал, хөрөнгө мөнгө, эхнэр хүүхнүүд элбэг байвал тэр Орос оронд хаан байны үгүй юу бидэнд ямар бад байна да? За маань. За. Чи
надад хишиг хүртээсэн тухай энэ цэргүүдэд хэлж өгвөл ямар вэ? Богдын зэрлэг юу? Зэрлэг ирж хараахан амжаагүй. Бороон өнгөр надад итгэлтгүй цол. Шар хүрм шагнуулахар уламжилсан захтал ирүүлсэн байна. Энэ байна. Цэргүүдээ, олныг амаржуулагч их богд эзэн ханаас Жанжин Мандановт итгэлтгүн цол шар хүрм үртээснийг мэдэгдэй. Эвэл хүлээ. Зурга, долоо, ёс. Арун нэг. Арун зурга. Хэ, нэнч та. Байд, хүш. Аха, тэгвэл одоо. Куэн, Вандановт, яасан гэж хангүртэг эвэ. Архидсан, авирилсан, авгай хүхэн эргүүлсан, алсан, талсан лэгэ тэрүүдэ. Борон жэнжэн шангүртсэн чин энэ васал авалгүйдэ. Хатан Баатар зарлсан хойн нэг л очиртай да. Ингэхэд Банданов ямар гавья байгуулсан хүн бэ? Э? Чамад хамаагүй. Богод хүртээсэн болохоор зайлгэл мэдэч. Зай. 12. 13. Хатан Баатар цол эргэн мөртөд хэлээч ингэж зарлуулж байгаагүй юм. 15. Тэ, хэлэх гэжсэн за. Маа, их таад хүн байх. Баатар жанжин маань юу отож явдаг юм бэ? Ингэж-ингэж байлдах юм уу та? Гүй юм болов. Бошуухан сайрах юмсан. Хинтэгээ байлдах юм би. Яг ав гаминтай? Байхгүй болсон гаминтай юу? Харин ээ. Гүйн ээ. Улаа орстой байлдах гэж байгаа юм шүү гадаа. А! Дугаа тат! Ажтын хүшүүнийхэн амаа татвал дээр байх шүү. Ой! Энэг сургадаг хүн аль хошууны хэнгэгч вэ? Ороо дэр. Ачтай хошууныхан их сургаал энэ чинь ачиг хариулаад өгье гайгүй. Ади, яаж хариулаад өгье. Заадив. Би нэг ороод хоо да. Жарахгүй мүү? За, жанжи мэн хэлж жилуугаар. 18. 15. 21. 19. 22 гэе. 22 гэе. 23. Гүй та нарын хоол унд чинь зүгээр байгаа биз? Зүгээр, зүгээр жанжи мэн. Би чинь зүгээр биз? Би зүгээр яаж анча? Гэр орныхан чинь сайн биз дээ? Ээж маал. Чи хариад ирэхгүй дээ? Би хариад чаах дээ. Жаргал басхан хаанго. Минтэ. Таны амар амгалан айлтгий. Та ийшээ гэрт марл.
Ярагаал. Та дээш ямар л. Би чамаг анхаарангуудаал таас. Бороо өнгөрний цэргийн нэг жанжин таална гэдэг чинь ч тийм баг юм биш үү дээ. Ой! Арих! Арих авчир! Ой, хол басган байгаалда шорт. Мана жанжин дуутуулсан чинь би цэрэг биш. Танай жанжин таалсан бол ирж таалтгал юм байгаа биз. Монголын ёсонд бүсгүй хүн очиж таал болдгоо юм гэж. Цаад ноён дан очиж хэлгээд хайртуулдгүй шүү. Мам. Жанжин ч болгоод өгнө л чиг сайхан хүүхэн. Та чи юмны очир зүү мэдэх ухаан төгсхөн болохоор манай ноёттай адилгүй сайхан юм аа. Жаргал, чи сайхан болохоор манай ноёттай адилгүй сайхан Тавтан аш сарай. Энэ Ванданов явж өхгүй. Нама бахан сандрахлаа. Би Хатан Баатарт бараалхах гэсэн. Хатан Баатар хуарандаа бүсгүй хүн оруулдгүйг та мэднэ. Та миний бантантай уулзаж, миний хүсэлтийг дамжуулж ал. Би энэ Вандановаас талигач хүргэн ахыхаа өшөөг авмаар байна. Яахыг та минь л асууж ал. Бүтгүй байхаа хүм. Хатан Баатар ван, Банданов хоёр хоорондоо сайн болоод л айл дэгилдэй байгаа шүү дээ. Хатан Баатар чинь борооны цэргийн жанжин болоод энжирсэн гэнлээ. Тэр хүн өөрийнхөө хүсэлтээр жанжин болоогүй гэж хүрхэн ах маань ярьдаг байсан. Ямар ч л байсан та хэл залгуулж ял. Хаанаасаа хаалгах чинь гэж үг өгдөг ах минь танд энэ хэрэг болж магадгүй. Ямар ч байсан оролдоод үзье. Жанжин сайдтай айлтгал байна. Сунд эсвэрүүн гэдэг хүн ирчихэд танд бараалахыг гэж байна. Их хүн ирчихэж. Аль оруулаач? За. Аав ямаглан гайлтгах. Амархан сайн байна уу? Суу минийх үү? Сайн явж ирвэл ирээд. Сайн. Ээж дүүнэр нь сайн биз дээ? Сайн сайн. Нутаг ошууныхан дайн төвөөний хөлдөө. Эхэл ядарч байна. Энийг танд ээж өгүүлсэн. Миний хүүтэйгээд ямар мэдээтэй ирэвдээ. Сүхбаатарын зэрэг богдын хүрээг дайлаар мордох гэж байгааг танд хэлээрэй гэсэн. Оо тийм үү? Таныг мэдээтэй байгаарэ гэж байна лээ. Аав та сэрэмжтэй байхгүй бол гоёргүй. За. Би бодож байгаа. Дайсны дунд байна гэдэг. Цөөр чонны дэргэд
бартай модгүй тэр адил юм. Гэхдээ ч олон сайн өхтөө итгэж явдаг юм аа. Намын сонин бичиг авчирсан. Таун шаад буцааж өгөөрэй. Ээ, миний хүнийг яаж авчирваа? Ингэж л аргалж ирлээ. Баригдаж мэдэгдвэл. Монголчуудыг битгий хэл зарим цагаант нэг ч амд үлдээхгүй. Ава, би боогото уулзаад ирээ. Тэг хэм нэг. Бого, би танд нэг юм хэлэх гэсэн. Тэг. Та сэтгэлээ барайраа. Та яаж байна? Бого, амд байгаа шүү дээ. Аав явуулсан олоод ирсэн. Одоо хүүтэйг хоёулаа манад байгаа. Тантай мөн ч адилхан хүү байна. Амьд гинэ. Амьд л байгаа бол болохын дэрдээ. Авда хэлсэн. Бого, та хүмүүсийн оруулаа. За за. Аав би хэлнэ. Хүнши орлогоо өгүүлч байна. Чин бас бурхан шүтдэг улаант нь. Чамайг энэнтэй ч адилхан болгоно доо. Улааны мөн гөлөгчийн ясцаах санаа тайгнэ. Хатан Баатар вантан та болгож хайрла. Би энэ орсыг суллах толгой мэдлэгүй. Тийм би. Бурдако Монгол оронд олон жил амьдарсан худалдаачин хүн. Улааны хулгайг өмгөөж байгаа бол би таныг баривчлах хэрэгтэй. Монголыг хамгаалах эрхийг надад Борон Жэнжин богд эзэн хоёр өгсөн. Чамайг шарж явна хайху. Ким би. Ямар? Маш. Муу гуйлах чинь чинь аврагчлаа. За яах? Максэр живийн дураар л болог. Чи бит хоёр тэртээ тэрэнгүй хоёулынгийн цааш нь харуулна. За, таамахан сан байна уу? Сан, сан байна уу? Энтэй уулзах нь уу? Би Баатар ванд бараалхалтай явж байна. Залха! Амархан сан байна уу та? Тогоогдууд. За.
Би баатар ванда. Хэрэггүй. Өгөнгүй минь. Жанжинаас ийм болгоход ямар ч өргөлөөр цавдгүй юм. Та энэ дэ хүлээж бай. Торомдо. Нэг үгэн илчээлээ. Жанжи яавч тэр хүүхний үгийг сонсохгүй. Хийлэг нэнь. Тэхлээр тогоо, ингий. Харюүгүй нь бедлогүй. Бандануғта айлу болохоор ойр дотну байж, сайм үй ярэгэн бедланда мэдэгдэж байгий. Тэгүл үгүнийг над дэр хэлж бай гэхүү. Тэгий, зүг. Эрхэн мөршөөлт сайд хатан баатарван хүндэт ах толилну. Энэ үй таны лагшин амгалам бүйца. Манайхан нүүх дэхэж байн. Хоэт айл ачлаг өгсэн. Урхшоо чод их гэрэм барсны дараа эрхэн хүндэт ах таныган авайчих цаг ирэн гэж өчүүхэн дүүби итгэж байн. Чон нохоа элбэхтэгэн Устха жарилгаад, ха-ханаан тайвэн болгул сайнсан. Өршуэлт ахта бийэм бодач. Элдэв хүнөөлт өвчнёс сэргэмжилхийг хэлүүлэх юм бэлэ. Та бид нэгэн гэртэн энг түвшин сууж, аж түрх ойрхан гэж бодач. Мүдхэн байртай мэдэй явуулхийг хэчээн. Тач тэрчилэн хэчээх бүйзаа химээн. Дүү сүүчин ёслов, яарабчалан дабдалгов. Өршуул тахта бийэм бодач. Элдэв хүнөөл төвчнөөс сэрэмжлхийг хэлүүлэх юм мэлээ. Энэ цагаантнууд бүр галзуурч гүүслээ. Ардын намынхныг тэдэнд итгэлтэй хүмүүс. Журмд тэргүүд, хэнч бай бүгдийн устахгэд зарвэч хэрүүсэн байна. Юу бээ? Ванданов айлүүдийн ширмэн тоог цуглуулж хаг цохоод. Тэсэдгийн хийсэн юм. Тэрнийг туршиж байна. Одоо бүр хаяан дэл бэлдэг болж. Бого, тайны үгдийг ханаас дулаад байна. Эдийн гнаад хэлдэй хүн бий, энэ дэрч хэд байна. Танд гансаар нь чин бараалхан гэр байгаа юм. Аж оруулчихоо? За. Хатан Батырван таны амар амгалан айлтхий. Та амархан сан байна уу? Мэндээ. Ямар хэргээр явж энэ да? Танд хаминчлан айлтхий хайлтхал байнсан ч. Ач нөөрө, намаг вандановтай ойр дотну байгч хэд. Я хара муу толж муухад харж явдаг үлээ. Би танд хэлсэн ясоор вандановаас дуулсан болгоноо дамжуулж байсан шэд. Би дэрнэс чин болоод, олны нүтэнд хогш орошыг өдгдэг бол. Энэ бүхнээ танд айлтхаад, одоо надад үхэхээс өр зам алга.
За, жаргал минь. Чи бут хоёр буруу үгүй. Би чамайг вандаанаас аварна. Гэхдээ яг одоогоор гинт хаалгалж болохгүй шүү. Юу? Үгүй тэгээд ер нь төргөлөхгүй л бол та нарыг бүгдийг нь устгах гэж ярьж байна лээ шүү. Би чамд нэг юм захий. Маргааш оронд тооллогноор банданы ухаарн руу явуулгүй. Манайхныг очтол саатуулж байгаа. Мэдв. Зат. Бого. Энэ үсгүйг сайн хамгаалж яваарай гэж цаатуулдаа хэл. Ардын нам төр засгийн газрын тунхаг бичигэрсэн. Энийг та бүхэнд өгнө. Өөр нэг зүйл гэвэл бороон богдын нэрийг барьж эдгэр насны эрчүүдийг дайчлан богд эзний сэрэгт нэгдгэж нийт олонд тушаасан байна. Банданов бороноос зар бичигэрч чухам юунд тохиох болох нь мэддэхгүй байна. Ботул бандан уин сэтж байгаа хорон санаатай холбоотой болов. Ер нь бид яарвчлан хөдлөхгүй бол оройт нь. Тэгэхээр маргааш өрөөнд тооллогын өмнө тохиролцсон ёсоор миний дохиогоор цөм хөдлөн. Энийг бүх цэргүүдэд зарлан мэдэгдэж нууцыг чандлан сах. Сүм болгоомжтой байцгаагаарай. Таны ялалтын төлөө? Ото, осчичу, ви отохан.
Жаргал. Жаргал. Лайта. Лайта. Давай сюда. Лайта, та. И не говори. Лайта. Та сахат загл. Да. И не охлабить мага. Чанчин бин. Чанчин бин. Манахан бадала. Юрук, тэгэд. Жанжин дайлтхал байна. За. Аварыг барайд иргэ. Их сайн байна. Харин бандон овыгэл алчхала да. Хм. Бүттэг үйдгэн. Өнөөш инэн дотар бүхүртэн өдөр харуул мана гарач, бандон овыг заал байржи. За. Жудрагч, явач. Тоо. Тоо. Жанжа, аварыг яхо? Юу? Авач. Жа. Чамд хэлэх үг байна уу? Чамайгүй богд эзнээсээ урууч улаан намын талд орж гэж бодож байна. Та нар шүлтэн байсыг яаж хоосон гэлээ? Би мэдэхгүй. Юу? Судна мө? Тэдгээр суднаас асуу. Ухаа. Тэрэлг хараасан. Чамайг яаж тунлгул дээр үхэлх?
Би аймаг уяхгүй. А тийм үү? Та нарын санаа бүтэхгүй. Харин бидний сансан хүсэл биелж, улсаа мандуулахад оролцож, ардын ам засагтаа хүчөөх ч бамын их хөл зая. Би хэзээч муу хулгай барууны талд байгаагүй. Энэ хүлтэй банданыг барьж ирээд энхөр хоролгож бодрыг бодраар арилах аваад юу? Тэдгэр тодном аваа. Амтай голтой л юм хэвдэж байна. Аваад ир. За. За чи чүлтэн байсыг хороход оролцсон гэж юу? Бухам минь. За тийм ээ. Монхогийн харгайгаар л дэр шүү дээ. Нэг бол алан эсвэл ихшан өгнө гэдээ бахаар нь айхынхаа эрхэмдэл заагаад өгсөн юм шүү дээ. Миний төмөн буруу. Аль хэдийний буруугаа хүлээж авахгүй яасан юм? Банданы манаа хийж их болж юу? Монгол ахтунараа хөнөөх гэж тэсрэх зевсэг хийж суусан гэл юу? Тийм ээ. Мөнхөгийн харгаагаар л жанжин минь. Амьдсан бурхан минь. Амьд шүү. Юуны ч намид бурхан. Бурхан юм бол буг чөтгөрүүдээс хариуга авч байгаа нэ. Аваад юуник. Ава! Ава! Хүн ирж ам! Ця! Биш болдо! Цаад улда бүш очиж хэл! За! Адю! Унаа гот! Аа? Хатан баатарин дэр гэдэс яр бол тэйон! Бүшгүл! Жа, таны нэр хэлсэн билээ? Цар бичиг би юу? Юуны чинь бичиг? Олон таван үгүй одоохон унаа гарах. Аа? Өшөөж хайрл та. Гэрт минь морил очтээ. Минийхөө? Аа? Олбогцай. За. Би одоохон яваад морд бариад ирээ. Та бууж айлд. Морд маань энэ үхэнд байгаа. Та бууж хоол сай зоглолт бол. Бошин хөдлөө. Төргөн хөдлөхгүй бол. Дорс чинь танилгаа шүү. Кончиксу мне. Энгэр тэн байна. Манай ахал байгаа. Өөр хүн байхгүй. Ах чи ягаад гарч ирэхгүй байгаа юм? За, ах өнгөрсөн шүн мордо манчхнад одоо унтж байгаа. Аха, гараад ирээч. Чамаг хэн дуудагсэ? Амгалан гайлтгай. Имейлийн аваад хармарин тох. Морав! Жа. Та морил жайлд. Чи эхэлээ дур. Жанжин дайлтгал байна. Оргодол хулгай банданааг бариад ирлээ. Их сайн байна. Жалган даваа чороо. Банданааг танд айлтгалтай гин. Над тэрнтэй ярих юм байхгүй. Жа.
мин намайг өршөө. Та бүхэн мин намайг өршөө гэжтэй. Өршөө, өршөө. Би хатан баатарт сүүлчийн удаа. Олон ардууда өнөөдөр та бүхэн Монголын зориг төвгүүдийн хүчээр Улаанбаатар хотыг харин дайсны хар савраас чөлөөллөө. Та нар дайн дажин дууссан гэж бодож болохгүй. Ардын нам засаг байгуулагдаж, архиагт, алтан болгот, хятадын ганин чандрыг дараад байна. Сүхбаатар, Чавалсан гээд, Ухаантай олон хөвгүүд, Монголын төлөө, тусгаар улсын төлөө тэнцэж, цусаа урсхан тулалдаж явна. Эрик Мэттүгэ. Ард олноос Улс гүрэн бүрдэдгийн ард олондоо муу санавал 10 хар нүгэл болно. Ардын намын бодлогыг хэн боловч дагаж мөрдөх учиртай. Одоо бид Ховтот Улаан гомыг дайлаар мордно. Та бүхэн ядарн зүдэрн, дараа нь бид ялан дийлэн. Чи цагаанд нь дүргэж өг. Харин тэгтээ цагаан туг авч яваарай. Жанжаа, цагаан тугаар яах юм бэ? Чи ямар бууж өгч байгаа биш. Хэлцээ хийх гэж төлөөлөгч хүн. Тэгхгүй бол цаадуул чинь чамаа буудчихна. За яв. Thank you.
Господин генерал. Моим генерал. Толган шарт хучик. Вы свободны, господа. Максаржап. Максаржап. Полковник, если они действуют от имени Максаржаба, Я не с кем другим не намерен. Выполняйте. Генерал Вахич, таньте утхарирчев.
Хоёр биш нэг байна шүү. Ух. Заа байдгүй. Авын мар ер нь хурд юм а да. Бас байхгүй юм. За. Оо, баяр хонхооч ээ. Гүй. Та цагаа. За. Таныг дайдж яваа гэж бодохоор сэтгэл санаа зовоод байх. Ингээд амар мэдхүр эдэрхээр хүүхдүүд минь зүс цараа орох шиг болох юм. Тийм ээ. Төрийн сүлд өршөөж олон аав хүүгийн хүчинд эсэм хэнтгэр явлаа. Тэнгэр минь дээ, тэнгэр минь. Амь насан даюултай аянд дагч илвэтэй яваас. Борь бохшилгүй морины нуруун дээр өнгөрүүлсэн энэ хэдэн жил та нар минь яад зов зүдэрч байсныг данч мэдлгүй явчихэв. Яах вэ? Олны дэмээр болж ил байлаа. Нэг мөр оодаж. Өөрхөө яваад ичээ. Нэг мөр. Аа, яах вэ? Минийхөө. Минийхөө чинь дүүгээ шоголдох юм уу та энэ? Зайлвал да. Гүнчин хорлоо энэ хоёр маань тэр алс холоос биднийг л гэж ирж штэ. Муу баага минь жаргал утсангүй зайлвал. Тавид хоёр энэ хүүхдийг хүний дайтай хүн болгочихвол. Тийм ээ. Ертөнцийн нүгэл гэж байдаг бол сайн нөхрийн тусыг мартахал их нүгэл байх. Тастай даа уу ястай. Оржохгүй Жанжа. Аа, Максар жавгай. Жанжины амрыг альтгая. Та суугаач. За. Ерөн дүүмэн би энэ ван хэргэн цолоосоо татгалзаж энгүн ард олвол яасынд? Улсаа мандуулах үст байгуулсан гавья гэтэн
ардын нам өндрөр үнэлдэг юм. Буруу хаш одоо миний байгуулсан гавья гэж ямар юм байх вэ? Манай намд таньшгэл хүмүүс хэрэгтэй байна. Тэгвэл би ардын намын гишүүн байж болох нь. Дүүмэн. Би ардын намын гишүүн болоё. Юу гэж бодож байна? Би ч гэсэн энэ талаар тантай ярих гэж бодож байсан юм. За байц. Хинээр батлан далд гаргуулдаг юм билээд. Би дай. Та юу? Тийм ээ. Хүүхд үхий чинь сайн мэдэхээрээ би дай. Сайн байцгаана уу. Нөхөр Максэрлэг та сайн явж ирв үү? Сайн байцгаана уу. Здравствуйте. Здравствуйте. Проходите. Суцгах. Прошу. Садитесь. Москва Кремль гэдгийг олонтаа дуулсан. Нүдээр үзэх үнэхээр сайхан байна. Харин их багш Ленинийг энх тунхт нь үзэж чадсангүй. Когда в 21-м году вашу делегацию принимал Владимир Ильич? Владимир Ильич Ленин Монголын хувьсгалын удирдлагчтай уулзах үеэр би Сүхбаатартай танилцсан юм. Би 19 онд Сибирийн алдарч амжин Шитингтэй танилцаж Улаан армийн үнэн хүчтэй явдлыг ойлгосон. Надад их юм ойлгуулж өгсөн манай дэлгэцтэй хүн. Манайхан Төмөр Батар Жанжин гэдэг байсан юм. Товарищ министр, хотел бы вас спросить, сколько раз вы принимали участие... Нөхөр сайд, та хэдэн удаа байлдан дурсан? Үгэн ч гайгүй. Би 40 гаруй удаа тулалдаанд орж үтсэн хүн дээ. Харин таныг хүч ихтэй, зэвсэг сайтай, хүн олонтаа дайсныг эрэлхийгээр дарж явсан гэж Сүхбаатар над ярьсан юм. Насколько я осведомлен, Таныг, вы более искусный тагнул такси. Толгон сергейлхийг цагт нь олж гаргадаг. Умело используете... Дайснаса өртөж дайрдаг такшигтэй хүн гэж бид уусан. Я атакуете, опережая противника. Не так ли? Надо такшиг гэдэх хэ харуханаар алтэмсэж явлаа. Миний эцэг, өвг эцэг, аль алин хятадуудтай байлдаж явсан улс юм. Для вашей стране будет угрожать какая-либо опасность? Хэрвээ танай оронд ямар нэгэн аюул гамшиг тохиолдвол Манай ард түмэн, манай улаан арим туслахад хэдээд вэлэн байх болно. Гэлайла, бид ч гэсэн танай ард түмэн цохолдсон гай гамшиг өөртөө цохолдсон юм шиг үзэж, зовлон жаргалаа хоолцахад вэлэн байдаг. Манай ардын хувьсгал зэрэг зөвлөлтийн ажилчин тариачны улаан армийн үрдийн бат нөхрөлийн бэлэг тэмдэг болгож үүнийг танд өргөн барья. Позвольте мне поблагодарить вас, дорогой товарищ Максаржав, и преподнести
Вам этот клинок? Тавхун Баирсен сэтгэлээ илэрхийлэх ялдамд манай ахトゥу армийн гамбат нэгдлийн бэлэг тэмдэг болгож энэ сэлмийг өргөн барий. Вы меня только извините, товарищ Максим. Нухр Максарчев, намагу очлаа. Мне очень интересно. Тани энэ гэзэг үндсэнэй заншил ему. Ваша коса. Али сэвэл... Это национальный обычай или что-то иное? Ню, тэрин эргүнэй тэмдэг. Трас Максаржвин дүтгэлийг үнэлж өрдөх гавьяар тодотхон баталж ардын хатан баатар сул шагнан хүртээ бэ. Ингэж бүгд найрамдах монгол ард улсын анхны баатар сулыг хүртээж Максаржвин гавьяг нүнхөд дархалсан юм.